Нэг ангийнхан телеконцерт. Энэ залууг Давг гэдэг. Бид нэг ангийн хүүхдүүд. Давгийн эхнэр Нараач гэсэн манай анги. Ахлах сургуулиа төгсөөд олон жил уулзаагүй бид сар шинээр Давгийн зочлохоор болцоо товллоо. Өнөөдөр Давгийнх биднийг хүлээж авах их бэлтгэлийн хажуугаар битүүний өдөртөө бэлдэж буй энэ юм. Цагаан сарын шинийн нэгний үчирэл ерөөл дүүрэн золголт ийхүү эхэллээ. Сайлынхан дээлнээс сүүнэрцэн сарны дэлгөөн ээж минь. Дээдийн хүслээр хүүгэнд гих дэлхийн дуулал аав минь. Хүүгэн хүлээж хөх тэнгэрэн цэлмэх хүний орчлонгийн диваажин ганцхан миний Монголоо. Урдаас өндих нарны доогуур уургаа сунгасан аав имээ урхтын сайхан цэлгэн дуу утаан суусны учир энэ бай. Bye. дайдагн ээжээс минь өрхөө юм бэ. Эртнээс эдүгээ хүртэл аялгууд сайхан дүү гишгэнд айлгэрийн жавар өрөвдөг хэмээн бэлэгшээсээр ирсэн түмэн билээ. Эрдний их аяны дөрөнд сүүргэж ирээдүйн харгуйд дүү хуу аялгуу сайхны жигүүрээр хөглөгдөхийн учир утгыг энэ өргөн зөвлөсөн ангийн хан тулан та бүхнийхээ хүсэл тэмүүллийн өрөөл бэлгээс одоо ч олж харж болох гэлтэй. Адууны сайныг мөнгөөр гойдоо ардын минь гой тухаануудаа аав ээжийн нандин сургаалт амтны өрсгийн учир энэ байна. Мөрөө мөнгөөр гойдог Монголоос минь өрхөн юм бэ. Улсаас үгээр дайдагн түмнээс минь өрхөн юм бэ. Мөрөө мөнгөөр гойдог Монголоос минь өрхөн юм бэ. Улсаас үгээр дайдагн түмнээс минь өрхөн юм бэ. Улсаас үгээр дайдагн хуучин дэлхийд хэд юм бэ. Хуучин дэлхийд ганцхан Монгол. Аманд нь амар мэнд бэлхэж, атханд нь азийн дүрм бэрх багтаж, айлынх нь хомирт нарны бурхантай амар мэнд аз жаргалаар бэлгсэн сар шиндээ сайхан шинэлж байна уу? Хөх сарны буйрын тэнгэрийн тамгатай хүүхэд өвгд нь инх тунх хөх Монголын түн минь сар шиндээ өргөн хотлоороо амар сайхан шинэлээрэй. Сэтгэл нэлхэрсэн хайртай ээжийн нутгаа Батарсан хөгшин аавын минь нутгаа бүдгийн тураа тачигамсан хөгхө Монголын минь нутгаа Ирэх жилийн тойргийг итгэлийн өнгөөр сүлж, эдээ шүүснийхэн дэргэд эрхэмсэг залрах аав ээждээ тэнгэрийн өнгөтэй хадгаар ерөөл золгож өмсүүлээрээ тэргүүн сарын шинийн нэгэндээ инх мэнд золгоорой. Утагтай шүү дээ. Мадансмар санагдах. Дуулах дуу минь дуу, дуурсагдах алдар минь дуу, дуутай хууртай өдрүүдээ, дуун ерөөлтөө, дуун цацалтай сайхан шинлээрээ. Амьдралаа түгүйгээ би яаж төсөөлөх вэ? Аз жаргалаа чамгүйгээ би яаж төсөөлөх вэ? Амьдрал минь дуу шиг юм, аз жаргал минь чи минь юм шүү. Чамтай уулзрах тайлан байж шүү. Амьдрал минь дуу минь юм, аз жаргал минь чи минь юм. Амьдрал минь дуу минь юм, аз жаргал минь чи минь юм. Сэтгэлээ дуугүйгээ би яаж онгойлгох вэ? Хүслээ чамгүйгээ би яаж жаргах вэ? Сэтгэл минь дуу шиг юм, хүсэл минь чи минь юм шүү. Сэтгэл хорвоод төрсөн минь чамайг хайрлах тайлан байж шүү. Амьдрал минь дуу минь юм, аз жаргал минь чи минь юм. Амьдрал минь дуу минь юм, аз жаргал минь чи минь юм. Зүрхээ дуугүйгээ би яаж тогтолох вэ? Зүнсэнгөө чамгүйгээ би яаж мэдрэх юм бэ? Зүрх минь дуу шиг юм, зүнсэн минь чи минь юм шүү. Зүдэн хорвоод төрсөн минь чамайг онлох тайлан байж шүү. Амьдрал минь дуу минь юм, аз жаргал минь чи минь юм. Амьдрал минь дуу минь юм, аз жаргал минь чи минь юм. Аз жаргал минь чи минь юм шүү. Дэлгэр сайхан сэтгэлтэй, дээд бүсэн гоёлтоо, дэлхий тэнийн баясгалантай, дээдэс нь ялхаст бэлэгтэй, сар шиндээ сайхан шинлээрэ. Холын холын улс ойртож харагдан болж юм аа. Холоос чамайг санахаар дэргэд мэт санагдан, дэндүү холоос санахад ойрхон л байна да болж юм аа. Дэрэгдэн чамаагаан байлгаад шинийн өдрүүдийг угтах сайхан. Сэтгэлтэй балжима цэнхэр цэнхэр уулс шиг түшигтэй цээж дүүрэн овоолц харин гадаа сүсрэн залбирах цагаан ууланда өргсөн балжима цээжний гүрээ соёндан дуудах цэцэгт тадын азг нүдэн үсвие. Харацан шиг хархан хөмсөгтэй хайр татах ойлт хонгор балжима цагаан борооноос төрүүлж өчирсэн царайлаг төрсөн миний дэрэг дагна. Харц булах алчима Хүний хүүгийн сэтгэлийг татсан Хүсэл мөрөөдлийн залбираад цагаан дэргэхэд Саран хэлбэртэй малгайгаар тэргүүн юугаан гоёод сайхан жилийн өглөөг амар минь дугтаад агта шаргал цайгаа нарны туяатаа самарч алтан төрийн сүлдтэй хоймрын бурхандаан дээжлээд харуулцсаар сууга ичи явын хаан амар мэндийг ирж сар шиндээ сайхан шинлээрэ. Нүдэндээ итгэн хүлээгээд. 800-ны түүхийг нар зөв хураайлсан, намхан хүлгэн унаж дэлхийн зулаад омогшсон, нар хурайл цэнгэлдэх дэлхийд ганцхан Монгол заяа, наран тойрогт алдрахгүй эзэн Чингисийн угсаа, сааршгүй сайныг бэлэглэх эцэг дээдсийн заншилтай, сайхан бүхний гэрөөх инх мэндийн учралтай Монгол түмэн сар шиндээ сайхан шиндээрээ. Бавар бавар эмээлийн жижүү мөнгөн дөрөн дээр босоо төрсөн эрчүүдийн бахархан хайрлах хүлээг миндэг. Сарв чөдрөнд номхрог цох ямартай Монгол аудо цэргэж янцгай цайлан хурдлаад цагаад талаар гүйгээд ирлээ. Хэтэ мөнгөн хазаарын хэрсэн суран чалаан дээр халахын сайхан эрчүүдийн хангал хурдан хүлээг миндэг. Сарв чөдрөнд номхрог цох ямартай Монгол аудо цэргэж янцгай цайлан хурдлаад цагаад талаар гүйгээд ирлээ. Даргаангийн шаргал удам талдэгүр шогул жовсон эрчүүдийн шандас турдан хүлээг миндэг. Сарв чөдрөнд номхрог цох ямартай Монгол аудо цэргэж янцгай цайлан хурдлаад цагаад талаар гүйгээд ирлээ. Чөдрөнд номхрог цох ямартай Монгол аудо цэргэж янцгай цайлан хурдлаад цагаад талаар гүйгээд ирлээ. Цэргэн янцгай цайлан хурдлаад цагаад талаар гүйгээд ирлээ. Алтан номын үсэг шиг анд нөхдийн ерөөлтэй, аялгүй шхийн жигүүр шиг ангийнхан нэртэй андууд минь ээ. Учирч танилцаад эрдэмт шантсан цаг хугацаа биднийх, урлаг химээх их айлын босго илээх тавиланч биднийх, уулзааг утсан хорон бүр биднийх, уулзаад нэг нэгсэн сэтгэл зүрх биднийх, уйраад, уйсаад түмэндэн хүргэх аялгүйч биднийх хэл билээ. Очин шаргаалгави намрын тэр өдрийг мартаагүй, өр зүрхийг минь догдруулсан хонхон дууган мартаагүй. Баяр хөөрөөр бэлгсэн мартаагүй, багшийнхаа гараас хөтлөө ангидан орсноо мартаагүй, мартаагүй бид мартахгүй. Сарснотон ширэндээ тохоны дуулж сууснаа цаастай чихрээ хуваагаад ангаараа амтархан иддэг байсан мартаагүй бид мартахгүй. Сурагч насаа бид мартаагүй. Бодож явсан нь саяхандаа амралтын цөөхөн хогоноо сургуулаа санан зүуддээ анхны харин нууцаа найздаа аминчлан шивэнсэндээ мартаагүй бид мартахгүй царс модон ширээндээ тохонилуулж сууснаа цаастай чихрээ хуваагаад ангаараа хамтрхан иддэг байсан мартаагүй бид мартахгүй сурагч насаа бид мартаагүй дэндүгийн хүүхэд насны минь гэрэл дотроо дандаа сэтгэлээс минь уяатай. Урсгалын дэвтэр аялсан хаврын тэр өдрүүд санагдана тундан уйраад уйлдаа ангийн охид минь бодогдоно сэтгэл дундуур минь жингэнсээ сүүлчийн хонх минь цангина сэмхэн сэмхэн санаалтаа багштан үнсүүлсэн мартаагүй мартаагүй бид мартахгүй царс модон ширээндээ тохонилуулж сууснаа цаастай чихрээ хуваагаад ангаараа хамтрхан иддэг байсан мартаагүй бид мартахгүй сурагч насаа бид мартаагүй дэндүгийн хүүхэд насны минь гэрэл дотроо дандаа сэтгэлээс минь уяатай. Угтан золгож би сар шиндээ элгээрээ инх амгалан төрлөөрөө төвшин амгалан байж юу сансан 9 цагаан хүсэл нь сэтгэлчлэн бүтхийн өлзийтөө сайхан өрөөлий өөд өөд нь өргөн дэвшүүлье. Монгол түмэн минь өргөн хотлоороо сар шиндээ сайхан шинлээ.